Та хүүхэн зардаг юм уу, авдаг юм уу? Бол мик барих. Маргааш очиж штэ. Лалрам. Тоглосон юм да. Хэзээ нэгэн өдөр уулзах эхнэртээ үг хэлээч. Хэзээ юм бол. Бурхан болохгүй шээ. За, энэ цай цүү юу болж байна? За, манай өлзий пүрөө сайхан байна. Архийг уурж өөрийнхөө удам судрыг шүлэгсэн хүн байгаа. Энэ газар л унсан хүн. Яа. Хийморь та ярьтай. Би ч Говь-Алтай аймаг. Хийморь та хиймэртэй. Баян уул. Одоо сайхан микээ барьж байгаа шаач. Одоо удахгүй манай ингээл байгаа. Эрхээ энэхүү эрхэм хүндтэй ажлыг надад өгч байгаа юм те. За, сайн байна уу. За, зам хэр байна да? Зам сайхан байж тээ. Тийм үү. Зам ёстой сайхан байна. Сүхбаатар хэнтийн зам бидний ядаргаад Улаанбаатараас хэдэн километр явсан бэ? 600 явчлаа шүү дээ одоо бол. Чи 200 явсан уу? 200 шорон дээр бараг тий. Мань чи унтсаа. За, ийшээ бай. За, зам хэр байна даа? Зам дажгүй байна уу. Гэхдээ жоохон цастай байна. Сайхан өдөр болох нэ. Өнөөгийн монголчуудын талаар, монголчуудын амьдралын талаар юу гэж бодож байна? Зарим хүмүүс хэцүү байна гэж байна. Тэ юу биз та? Алс хол суугаа эхнэрдээ зориулж үг хэлээч. Маш их санаж байна чамайг. За, хэзээ нэгэн өдөр уулзах эхнэртээ үг хэлээч. Хэзээ юм бол. За, ийм үг хэлсэн шүү. Авахгүй чамаас. Тэгшээ. За. Алс хол суугаа эхнэр хүүхэдтэй. Аягүй муухай гэсэн. Эхнэр хүүхэдтэй үг хэлээрэй. Чи машин ингэж хариулаа. Үгүй ах тэгэд. Заавал мик барих. Маргааш очиж штэ. Лалрам. Маргааш очихгүй, нөгөөдөр очив. Маргааш. Нөгөөд хагас. За. Тий. Ийм л үг хэлэх юм. Маргааш очино гэж байна. Тий, маргааш очино. За. За, энд нэг бас хүн бол. Яагаад энэ охин авахулсан бэ? Учир. Та хүүхэн зардаг юм уу, авдаг юм уу? Гүү тийм байхгүй шүү. Авсан дарсан юм байхгүй шүү. Аа, за, тэгээ яагаад ингэж нүрээ нуугаад байгаа вэ? Яа Би daarаад байна. авахгүй байгаа тийм. Би daarаад байна. Daarаад байна. Daarаад байна. Чи найзуудаа аялал явж шүү. Юм хум ярихгүй бол хуулийн хариуцлага тооцсон шүү. Тэ шүү. Юм хум ярихгүй бол хуулийн хариуцлага. Жоохон байж. За, цай хэр болов? Цай ер нь болж байна, болж байна ёо. Энийг хараа, энийг харуулаа. Болоогүй гэсэн. Улсынхаа зүүн хязгаарлан ирлээ, сайхан байна. Одоо яг урд Алтай харагдаж байна. Тэгээ дараагийн сум орно. Сайхан байна. Язгачгүй сайхан ашиг. Энд байхгүй юм. Засаг дарга руу нэг орох юм. За тэгээ. Хэдэн нэмэ хийгээд хүүний газар нутгийн. Бид нар нэг адуу хайж байгаа юм аа. Улсад орчихоор адуугаа. Хөөе. Юм иди. Хоёр ороо дугуйтай орох чи. Зам тэр нь. Ноцолт юм шиг. Юм идэхүү. Одоо бийцээ тэгээд. Энэ зоог гэсэн биз дээ. Чаа чаа. Сайн онгоцсон байсан уу? Онгоцсон байсан. Халуун усанд орох уу биз дээ. Хааших. Үсч оруулаад ормоор байсан. Одоо дахиад шороо явна. Хоёр сэргээд ууган тэр чинь би бэлдээд очих. Эхлүүлээгүй гэж. За, сайн байцгаана уу. Дарган нутагт ирсэн байна. Алтан овоо гэж. Одоо энэ Алтан овоогийн түүхийг надад манай Оргил Эрдэнэ ярьж өгнө. Мал зам нийлнэ. Ийм лалрын замаас шороон зам нь гоё идэв те. За. Дараагийн сум орчуудын нутаг. Аа. Урчууд энэ. Нэрган хийцтэй гэдэлээ. Хэмээр хоо. Харж ийн. Хараал байна. Гоё уран эцтэй юм байна. Энэ шонгийн мод чинь аймар уран юм шүү дээ. Харин тийм. Харуулъя. Өө энэ наад сүүдрч юу юм бэ тэр? Аа. Карго шатсан юм те. Яах вэ? Унтраагаа тасаана. Юунишний хар төхөөрөмжийг restart гэдэг шиг юм боллоо. Үгүй яач вэ? Юу энэ чи. Сэтгэл санаачлагч тэгээ бид бүхний итгэлт багш, хайрт багш эзэн мөртэй. Хашаа машаа бол гоё өнгөлөг байна өө. Хөгжин дэмжигч, өгөөл дэмжигч болж байна юм таа сайхан. Нөгөө Буудал энэ машинд байна да. Jason Tatum is back. Аа лалар. 12 самбар 7 assist минутын хязгаарлалгүй тоглосон байна. Далласыг 20 оноор цэртэй хожсон байна. Хэдэн минут тоглосон юм бэ? Тоглосон юм бэ? Аа за. Юу гэж хариулмаар байна? Tatum үү? Чи юм Tatum-ыг энэ жил хэр тоглож чадж байна? Плей-офф Бостон гэнэ. Плей-офф дээр эхний шатаа бол давчна. Хоёр дахь шатан дээр шал болох та. Бостон шүү дээ. Хоёр дээр хэр чинь гурав дээр хэнтэй шал. Нью-Йорктэй шалцсан. Ангаж үхлээ биз та. Кливлендтэй шалцсан. Аль нь вэ? Бүгдийг нь ууц. Алийг нь шаахгүй те? Шаа шүү дээ. Шаахгүй хаа. Хөөй. Бостон, Кливленд, Нью-Йорк хоёрыг шаах юм уу? Cleveland New York хоёрыг Тий. шаашгүй байт. Аа за за. За Чи юу гэж бодож байна? Би бол шаахгүй гэж бодож байна. За ирлээ ирлээ. Хүмүүс яаж ийш ингэж гарсан бэ? За сайн байна. Одоо яриа өгөхгүй. Яриа авна. За. За. Яах гээд байна? За яриа. Яриарэй. Залуучууд 5 цаг оргиосоо босох боссонгүй. Мэн дөрөвт болсон шүү дээ. Бачка дөрөвт болсон. Юу хайгаад уцаа би хоёр болсон. Би 2 цагт боссон. За зорьсон газар ирлээ. За, манай камерамен.. Байхгүй болчих юм аа. Бид нар шилийн богд дээр гарч ирсэн байна. Шилийн сайн ирсэн. За шилийн сайн Оргил Эрдэнэ. Шилийн богд дээр гараад ирлээ. Сэтгэл хэр байна? Сайхан байна өө. Камер л харж байгаа бас. Оо, ямар амар дээрлэхүү сэтгүүлч вэ? Сайн байцгаана уу? Шилийн богд дээр гарч ирсэн байна. Шинийн 19. Манай хөдөөний ах нар гэс гараад ирлээ араас. Энэ хүн юу ч ярихгүй байна. За мэнд амаар. За ямар сайн байна уу? За шинийн 19-ны өдөр шилийн богд дээр шилийн сайн найзуудтайгаа шилийн сайн эр Болор Эрдэнэний дэржээ. Шилийн сайн ир Сэтгэгдлээ. Шилийн сайн ир болох гээд явж байгаа шиг байна бид хэд. Тий. Гарч ирсэн сайхан байна. Тэгээд бөөнөрөө ер нь Монголынхоо сайхан газруудаар хамтдаа зөндөө явжээ гэж ойлгож байна. Эхэ ингээд дуудчих байгаа. За. За. Хей. Хей. За. Шилийн богд дээр шинийн 19-нд шилийн сайр Ганбат. За. Шилийн найзуудтайгаа гарч ирсэн бай. Сэтгэгдлээ хуваалцсанаа. Оо, сайхан байна, их сайхан байна. За, анх удаагаа л ирж байна. Тэгээд их сайхан байна, сайхан байна. За, энэ хайр тал нутгийн талаар сайхан яриач. <laughs> Юу одоо? Одоо юуг нь ярина? Энэ чи одоо. Аа? Юу юм ярих юм маш их байна. За, яриарай. Олдсон дээр нь сайхан яриа. За, анда дараа л ёо. За, дараа олно гэж яахгүй. За. За, өчигдөр шөнө хэр хонов аа? Жоохон хүйтэн л хонолоо. Хүйтэн хоносон. Тэгэлээ. За, өөр тэгээд толгойн тархинд чинь бодогдож ирсэн юмнууд цэгцэрч стресс чинь багасав уу? Өө, тэглээ тэглээ их сайхан байна бас бодож авч ирсэн юм аа бас тэгээд ирээд бас тэгээд одоо оо яалаа гэх юм би. Яалаа. Яалаа хариулаач. Хариулаа та хариулаарай. <laughs> Манай камера ингэж байна. Микээ дагаж явах. За. Аа, минь дамаар. Хаанаас хаа орж ирж Наашраач балаа. Аз хол Улаанбаатар хотоос Шилийн сайн эрсийг дагуулж За. Шилийн богд дээр шинийн 19-нд гарч ирсэн сэтгэлээ хуваалцсан. Сэтгэл сайхан байна. Сайхан газар ирлээ. Би өөрөө барьчих. Хөө бит давраад за. <laughs> За. Аа, тэгээ та за ингээ камер ингээ урагшаа харууллаа. Энд одоо ингээ манай хилийн зураг харагдаж байна. Урагшаа ингээд манай өмнөд сүм болсон байгаа. Таны сэтгэгдэл хуваалцвал би таны байгалыг тайлбарлах гэж хэлээгүй л дээ. Миний сэтгэл сайхан байна. Бодож явсан стресс тэ бодлууд цэгцэрж илааршиж байна уу? Стресс бодож явдаг байгаа. За, стрессдсэн байсан уу? Гайгүй юу? Гайгүй байсан. А, зүгээр байсан юм уу? Зүгээр байсан. За, за өөр. Өөр. Өөр тэгээд тайван да. За, одоо байгалаа тайлбарлах сайн нэг. Энд одоо ингээд ийм нэг чолоо байна. Энэ яадаг чолоо вэ гэхээр энд анхнаасаа угс байсан чолоо. Хэдэн мянган жил болж байгаа. Тийм байна. Энд ингээд манай шилийн овоо минь харагдаж байна. Ийм сайн газар. За. За, байж. За, өөрөө энэ газрын юу нь вэ? Аялж ирсэн хүн байна. Аялж ирсэн юм уу? Тийм байна. Аа. Шилийн богч харагдав. Харин энэ ч бас айгүй амаргүй юм байна шүү дээ. Тийм, зүгээр шүү дээ. За, шинийн 19-нд энэ сайхан аваад уулан дээр гарч ирлээ. Тэгээ сэтгэлээ хуваалцсан. Chill out. Уул нь юм яриад байгаа шүү хүмүүсээ энэ. Нүүрээ нуучаад байгаа. Chill chill. Chill out. Чи одоо манайх зүгийг оруулчихна уу? Оруулчихсан шүү дээ. Анх байсан. Сойд. Бархууд бархууд.